За, бид хоёр одоо зам буудаад тэгээд би явж байна. Учиртай. Энэ дээр нь тань. Тэмцэн болохоор Тэмүүжин энд сууж биш, энэ талаар явж байгаа. Би болохоор өөр вагон биш. Тэр бүхий өөр бүтэн өөр вагон явж байгаа. Орой тэгээд яг унтахаараа өөрийнхөө тэгээд би хөөрхөн магац. Маргааш өглөө зам очоод тэрээс суугаад дээр ороод Тэгээд чойрын өртөөгөөс мэдээж байна. Одоо 0 онгойлгохыг хүлээж байна. Одоо 20 минут. 30 минутын дараа онгойно. Тэмүүжин бид хоёр өөр вагонд суусан байхгүй юу? Тэгээд одоо би Тэмүүжин хайж байна. Ямар ч байсан тийш энэ ингээд 12, энэ 11, 10 тэр цаад талаас л гарч ирэх ёстой юм шиг байна. Тэмүүжин хайж байна. Where is Тэмүүжин? Хүмүүс ингээд хилээр гарахаа гүйгээд ах юм, бид хоёр бүр гайхаад энэ одоо түрүүлж хилээр гарсан мөнгө өгөх юм одоо юм байна. Түрүүлж гарвал юу гэж хараа? Зүгээр яаж авах юм бэ? Нөгөө нэг ойчролгүй шууд нөгөө паспорт үзүүл авчих. Аа. Хүмүүс харин гүйгээл. За, бид хоёр ингээ хилээр гарлаа. Одоо Монголын шалган нэвтрүүлэхээр нь гарчаа. Тэгээд ингээ Хятадынхаар нь гардаг юм байна. Одоо энэ талаа учирлах гэж хүмүүс гүйгээд байсан юм шиг байна. Хараа. Хараа. Хамтал цас. За, ингээ хилээрээ гарчлаа. Ингээ гарчдаг юм байна. бид Тэр автобус тэнд байна. What's your purpose to get your Ийм их учиртай тийм ээ. Одоо Хятадын хилээр гарчаад арай. Арай жил. 뭐 이러셔 호леком жаж 우자과. Энэ Жаян 나와. жаян явнаас хойш. Тэр би чи автобусанд суусан. Байна. Энэ хараа бид хоёрт ингээ 2 хоног хонолоо баг. Это магадгүй. Аль мөн магадгүй. Юу гэсэн юм бол Decent мун дашо. Энэ би чам 6 6. Yeah, straight. Тэр гоё минь хийтэл үзэж байна. Замдаа явж байна. Аа, дэдкэн бодлоо юм да. Гэрлээ асууна. 0 5 бичээр. За. Дээрээс ингэ барьтаа. Тэр одоо гарч байна. Цагаан ууж. Би бол хамгийн хурдан. Би бол байнга түрүүлээ цайгаа уудаг. Өнөөдөр бол угаасаа ингээ байнга ингээ тоцор. Яг ороо орооч. Ачгүй тий. Бага идэх. За, бид хоёр буудлаасаа гарсан. Юу явж байна? Метроны буудал руу явж байна. Метро station руу явж байна. Тэгээд аймар халуун байна. Би гадуур өмсөх юм аваагүй. Болох хаа. Daytime time. Сая нөгөө нэг юугаас Табогоос юм захиалаад нөгөө буудлынхаа хаяган дээр авчий гэж бодоод тэгээд нөгөө нэг ресепшн дээр ойлголцох гэж бөөн л юм байна. 3 4-үүлэн явж хүч нэмж тэр дунд ойлголцол бий юм. Ресепшнээс 3 4-үүлэн яриад та хоёр эндээс нэг тэр ямар ч нэг ойлголцол хаяа оруулж ирсэн л. Нөгөө нь харин энэ дугуй байкнууд үүссэн. Зөндөө байдаг юм тэр. Аха. Тэгээ юу юм бэ л та? Энэ 125 cc-тэй байсан чи дугаараа авчих юм байна. Харин тийм ээ тэ бүгд дугаар номертой юм. Бараг цахилгааны ч гэсэн номертой та. Харин тийм. Цахилгаан байк гэсэн номертой. Энэ бол мопед бол үнэхээр бас байд юм байна уу байд юм байна. Тусдаа ингээд мопед нь Монгол 2 замтан байна. Мопед ингээд тусдаа замтан байна. Энүүгээр нь бид нар бол бас хурдалдаг юм байна. Энэ бараг хүргэлтийн ажилтнууд үү? Гэхгүй. Өө тэр арай кофе нэг Би анх удаа метронд сууж үзэх гэж байгаа. Энэ хүн анх удаа метронд сууж үзэх гэж байгаа. Метронд. Манайхаас жоохон сэлэг хүлээ юм байна гэж. Ирж байна. Тэр нэг юм Лама Temple гээд тэр нь бол нэг юм гандан шиг юм Тэр муу муухай зэг ариус. Тэгээд ариусгаж ирсэн байна. Би одоо эндээс бууж төрөөд их үү? Дотоод их үү? Тонгосоод. Иймэрхүү юм байна. Миний Хүмүүс нь нэлээд Энэ бол номын хүч юм. Одоо би та нарт нэрч үзүүлье. Энэ уг нь арай ингээд нөгөө хүж аваад ингээд яах юм шүү. Энэ асаах юм шүү. Тийм юм. Тэр нөгөө трипээс энэ талбарын талбар юм. Тэгсэн чинь 这就是我还有一个，我是对这种 Энэ гурав дахь ширээний талаар тийм талбар бол байхгүй, тийм байхгүй гэдэг. Үгүй. Үгүй гэдэг. Хөө баса тэр нөгөө трипийнхаа тэр нөгөө захиалсан юм руугаа холбогдож болохгүй юм болж хэлдэг. За энэ шүрж байгаа. Тэгээд Гандангийнх нь энд ингээд KFC-ийг хийдэг юм байна айгу. Cross coffee. Тэгэхээр одоо Starbucks болж Тэмүүжин кофе маань гээ уйлаа, тэгээ жоох хүүхдийн кофе дарж аргахгүй одоо. Уйлан донгодоод ах юм. Би тэр бас нэг юм мопед ч юм уу дугуй ч юм уу түрээлж унаж үзье гэж бодож байгаа. Өө чин тийш тарай тэр ногоон тэд нар баг туристтэй тэр. За одоо нэг сая шиг ярьтаар. Тэр хүмүүс ингээд угаасаа ингээд зүгээр ингээд ярьж байгаа нь аймар ингээд хүн загнаад байгаа юм шиг яриад байгаа байхгүй юу? Энэ чинь гоё би зүгээр тайлбарлаж өгч юм би түрүүнд хэлээд байгаа. 0 баруун бид байгаа. Одоо ер нь ингээд тэргэнцэртэй хүн гарвал энэ буугаад ингээд ийшээ явд юм байна. Тэргэнцэртэй хүний зам байхгүй ингээд шийдсэн байдаг юм байна. Тэр нэг тэр шийдсэн одоо байна. Тэр сая нэг шортны үн харлаа л та. Тэгсэн чинь 200 мянга гинэ. Энэ өмсөж үзэж байгаа болоо буцаа тавьчлаа. Би яг авах гэжсэн. Өнгө нь таалагдсан. Тэр ингээд аймар шунал хөдлөө. Энэ бөмбөг ингээд 300 мянган байна. Энэ За та бүхэн одоо ингээд 50 саяын үнэтэй пүүзийг харж байна. За араасаа нэг иймэрхүү, баруун талаасаа нэг иймэрхүү, урдаасаа нэг иймэрхүү нэг хэний гар байсан юм бэ дээ мэдэхгүй. 20 сая үнэтэй бөмбөг. Пүү энэ 20 сая үнэтэй бөмбөг байна. Энэ пүү энэ одоо миний гарыг хоёр нугуулсан байсан юм шүү дээ. Энэ бол үнэлэгдэхгүй юм байна. Чи үнэлээд эхлээд баршгүй гүйцэн юм байна. Энэ холжтой.